믿고 있는 게 닥쳐. 야, 그렇지. 들어가 믿고. 뭐 다 누구도 어떻게 그런 얘기지? 비 오르고 어떻게 그런 얘기지? 비 지금 누구도 어떻게 그런 얘기지? 대 얘기지. 오이. 호자. 나 싫다. 됐어. 또 그러고 이거 아들 지금 이거. 어? 이 나라 우르무르르고 비미 조가다 좀 피아 저 방금 피아 왔어요 좀 쇼 쉐 피아마 비신 응따 우른도 어서 오크친 너도 어떻게 된지 야다 피아 쇼 쉐 나 지금 뭐 야다 피아 응따 야다 잠수 쇼토 어때 이 이거 우르르고 아니 인도 피아 왔어 어째 하드째는 기츠 조금 상가가 소지 나차 хятад ундаа заяа. Хоолны араас надах ч уух бол аягүйсэн. Соотны агуулмч болохоор хоол маш шингэрэг. Амсаад үстэй. Байж би амсаадах. Тэр ундаа байгаас тав. Нэрийн ч ундаа юм шүү дээ. Та сая хоол ичсэн гэв үстэй. Тий. Наа чи соотны агуулмч болохоор хоол молны араас уухдээ аягүй гоё. Шингэл өвчин заяа. Энэ юу гэдэг ундааг нь даая. Ингээ дөрүн төрөл Монголд орж ирсэн байхгүй юу? Хөөш. Энэ чинь нөгөө нэг бидний хүүхэд байх дуудаг байсан. Улаан устай их адилхан юм. Улаан усаа. Тий, улаан ус. Мэдхгүй шүү дээ. Тийм. Яг улаан ус шүү дээ. Улаан ус мус гэж мэдхгүй шүү дээ. Дээр үе юм яригдах. Аа, юуж мэдхгүй. За хали юу гадах юм? Хөдөө гадах хүмүүс юм өгч яолох. Чи гараад нэг хэдэн газраас юм цуглуулах мэдөө. За. Хаанаас? За юу вэ? Чи машин асаагаад эхлээд юу руу ёо? Юу руу? Цагаан алга. Цагаан алга. Цагаан халахтай газар маа тий. Гэв цагаан халга мэдхгүй шүү дээ. Яг нөгөө үйлдвэрчний арьяны тийш. Тийм үйлдвэр байх газар мөн аав. Гэв 19 19. Аа, түгэл мэдэн шүү дээ. Түгэл мэдэн. Мэдхгүй. Тий, одоогийнхоор нь ярихгүй ойлгохгүй шээ. За, үйлдвэрчний арьянаас юм авчаад энэ юун дээр авчаад тах. Наашлаад энэ нөгөө одоо юу гэж солон ресторан. Солон. Сангаад өчтнүүдлийн хангас өчт бодлол хийц. Хүүхдийн 100. Аа, тэгж арилдаа аав та. Хүүхдийн 100 мэдэн штэ. За, тэгчэн удаа шууд хоошо хатгаад. Аха. Юу? Барилгачны талбай заа. Туул ресторанд тэндээс өчт дорж ахихаас туул ресторан бас хаана юм бэ? Дөргөө. Аа, дөргөө юу? Тэгж арилдаа. Одоогийнхоор нь ярилтаа. Гүйл ойлгохгүй штэ. Өөрөөр л ярьж штэ юм чинь. За, тэргүр тэргүр дараад бас нэг юм авангуут. Тэгэд чин би хаана байж ирэх юм бол та? А би Бамбруш кафений төлөж заяа. Бамбруш кафе гэж бас хаана юм бэ? Ямар хэцүү юм бэ? Ямар хэцүү юм бэ? Энэ нөгөө драмын театрын хажуудалд байдаг юм Бамбруш. Аа. Амьсгаа отогийнхаар нь яри. Отогийнх нь нэршлэр яри. Дээр үеийнхэр нэхэр би мэдэхгүй байна. Драм, драм. За, тэнд байж чахна уу? А гүмэн, гүмэн. Би юу ярих юм бэ? Энэ 50 дэлгүүрийн тэнд байж чах юм. Хүлээ 64 биш шүү. 50 дэлгүүр. 50 бас хаана юм бэ? 50 дугаар дэлгүүр үү? Мэдхгүй шүү дээ. Хаа нэ? Чиний хэрч одоо юу? Hi-Fi гэж мэдхүү. Hi-Fi нь хантам. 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 Хантамыг мэднэ аа. Одоогийнхоор нь яриад өгөл дөө. Үгүй ээ, би өөрийнхөө мэдгэрэл ярьж шүү дээ. Тэнд байж юм. Тэ бушуухан явчихад. Одоогийнхоор нь нэрчлэр нь яриач. Баахан дээр үеийнхэн нэрчлэр нь яриад толгой эргүүлээд тахын. Тэгэд тэгвэл хажууд тийш халтраа би Yon очих шүү. Yon-ос юм ахгүй тэр нь юу юм бэ? Мэдхгүй та. Тэгээд бүр давраад зүү орчих шүү. Зүү сахгүй юм бэ? Зүү цэрэггүй. Тэ? Юу зүү мэдхгүй та. Минт гэж мэдхүү. Минт. Ха? Наадхаж юм бол мэдэн шүү. Юу юм? Аа, үстэ. Аа, биш. Удаа тоглосон. Юу юм? Бич. Эдэр харвал иргэн дурсах юм да. Ах хүмүүс бүчгэнэ. Охид хүмүүс шүүгэлдэ.